Коронавирус салбарын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийн зөвлөсөр нөлөөллийг бууруулах тухай хуулийн хэрэгжилт эх 7-р сарын 1-ний өдрөөр дуусгарулж байгаа юм аа. За харин энэ хуулийг эх 12-р сарын 31-ний хүртэл сунгах саналыг засгийн газар гаргасан. За гэхдээ хуулийг цаашид сунгах эсхийг энэ 7 хоногийн улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар эцэслэж шийдэх юм аа. Хүний эрхийн үндэсний комиссоос гарсан Монгол улс дахь хүний эрх, эрх чөлөөний байдлын талаарх 19-20-р илтгэлийг өнгөрсөн 7 хоногт улсын хурлаар хэлэлцсэн. Хөл өрөө хязгаарлалттай холбоотойгоор хүний эрх хэрхэн зөрчигдөж байгаа талаар олон жишээ тухай үед яригдсан юм. Энэ нэг удаагийн хуулийг сунгахгүй байх нэг шалтгаан гэдгийг зарим гишүүд хэлж байна. Мөн дархлаажуулалт харьцангуй өндөр байгаа нь хоёр дахь шалтгаан гэдгийг онцлолоо. Энэ цар тахлын үеийн төрийн удирдлагыг нэг гарч хэлж ирсэн. Тэр дотор улсын онцгой комисс засгийн газарт. Тухайлбал төсөв санхүүгийн эрх мэдэл, бодлогын эрх мэдэл бүгдийг шилжүүлсэн. Хүний нөөцийн эрх мэдэл шуурхай шуурхай шалгалтгүйгээр тэр хүмүүсээ томлоо гэдэг боломжийг засгийн газарт олгосон. Бүтэн жил олгосон байхгүй юу? Бүтэн жил. Одоо дахиж засгийн газарт одоо энэ төр хугацаагаар шалгалтгүйгээр хүн аваад байх шаардлага байхгүй. Энэ шаардлага дуусаа. Одоо болоо. Бүтэн жил одоо үргэлжлүүлээ дахиад сунгана гэхээр би бол юу гэж харж байна вэ гэхээр одоо энэ шалгалтгүйгээр төрийн албан томилдог юм чинь ковид чинь зарим дарга нарын хувьд олж болох нэ. Шалгалтгүйгээр танил талаа төрөл саднаа ах дүүнрээ нөгөө цүнх баригч та томилдог мэрэгдлийн хувьд чадваргүй шалгалтаар шүүгдээгүй ийм хүмүүс төрийн албаар одоо дүүрэх боломжийг цааш болгож болохгүй. Одоо энийг болоо зогсоох хэрэгтэй. За харин хүний эрхийн үндэсний комиссоос засгийн газараас гаргасан сандыг буюу хуулийг 12-р сарын 31-ний хүртэл сунгах сандыг дэмжиж байгаагаа илэрхийллээ. Гэхдээ хүний эрхийг хангах, хамгаалах чиглэлд хуулийг дагаж хэд хэдэн журмыг батлах ёстой гэсэн байр суурийг илэрхийлж байна. Ер нь цаашдаа энийг бол сунгах шаардлагатай яг үгүй л бол энэ богино хугацаанд сунгах нь бол зүйтэй. Гэхдээ энэ хуульд зааснаар дагуу хүний эрх хэрэгчлөө хязгаарлаж байгаа энэ тохиолдлууд дээр тодорхой журмуудыг батлан гаргах ёстой. Нийтдээ бол 20 гаруй журмыг бол батлахаар хуульд заасан байгаа. За бидний явуулсан одоо дүн шинжилгээ мониторингоор энэ журмуудын одоо тодорхой 4 журам бол одоо батлагдах шатандаа явж байгаа. За 6 журам бол огт батлагдаагүй. Ганцхан жишээ хэлээ. Жишээлбэл хүнийг бүртгэлээр нь хөдөлгөөнөөр нь хянах энд одоо технологиг ашиглах хуулийг бол хууль эргэцэн орчныг нь хуулиар бүрдүүлээд өгсөн. Үүнтэй холбоотой 4 журмыг батлан гаргах ёстой. За энэ 4 журмаар хүнийг бол одоо хөдөлгөөнийг хянах ийм одоо эргэцэн орчин бүрэн бүрдэх ёстой. Гэтэл энэ журмыг бол одоо болтол батлаагүй. А ингэж батлаагүй байгаагийнхаа зэрэгцээ Улаанбаатар хот төв орон нутгад дур зоргоороо хүний хөдөлгөөнийг хянсан л явж байгаа одоо бол. Хүний эрх үндэсний комисс хуулийн хүрээнд шаардлага зөвлөмж хүргүүлдэг. Хүний эрх зөрчигдсэн асуудлаар шаардлага хүргүүлбэл холбогдох байгууллагууд нь 30 хоногийн дотор, зөвлөмж хүргүүлбэл 60 хоногийн дотор заавал биелүүлэх үүрэг хүлээдэг. Гэвч түүнийг хэрэгжүүлэх ёстой анхан дунд шатны байгууллагууд нь хангалттай ажилддаггүй. 2017-2018 оны илтгэлтэй холбоотойгоор улсын хурлаас тогтоол гаргасан. Гэвч 58.5% нь хангалтгүй биелэлттэй байсан нь үүнийг баталж байна. Тэгэхээр хэрэв чуулганаар уг хуулийг сунгах шийдвэр гаргавал түүнийг дагсан тодорхой журмуудыг батлах, цаашдаа улсын хурл хүний эрхийг хангуулах чиглэлд тогтоол гаргах шаардлагатай гэдгийг эцэст нь онцолё. Мөн эсвэргээрээ сунгахгүй байх ч магадaltaй юм аа.